Арьсах төрөл хундааны хэрэглээ нийгмийн бүхий л төвшөнд байна. Таны охин шиг, таны дүү шиг магадгүй ээжиг чинь эмгтээчүүд хүртэл арх их саргатыг хэрэглэж бүр донтолтын төвшөнд хүрчээ. Фокус нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар архны хамааралтай болсон эмгтээчүүдийг фокуслан үүгээрээ бид хэнийгний муу үзэхгүй хамгийн гол нь архны донтолт гэх эмгэгт хөгшин залуу нас хүйс ажил мэргэжил хамаарахгүйгээр хэрэглэж нэг л мэдхэд гарч чадхааргүй амьдралаа алдаж байгаа олон хүмүүс байна. Тиймээс үүнд анхаарах цаг нь алийг юм болсон гэдгийг харуулхыг зөвлөө. За бид яг одоо нийслэлийн наркологийн эмнэлэг дээр ирээд байна. За энэ эмнэлэгт 50 гаруй зархины хамааралтай хүн хэвтэн эмчлүүлдэг. За үүний 10 орчим хүн нь бол эмэгтэйчүүд байгаа юм. За тэгэхээр яг энэ эмнэлэгт за орон нутгаас 50 орчим насны нэг эмэгтэй бас архинаас гарахаар өөрөө шийдээд энд ирсэн. За түүний хувьд бол сүүлийн жил гаруй хугацаанд 9 настай охинтойгоо уулзаагүй. За улмаар энэ байдал нь удаан үргэлждэг юм бол за түүний ээж болох эрх нь бас хасах асуудал үсэт байгаа юм байна. За тиймээс цаашид охиныхоо ирээдүйг бодож охинтойгоо хамт байхын тулд за өөрөө ингэж ахнаас гарья гэж энэ үед төл ирсэн. Одоо түнтэй уулзаж бас сэтгэлийн хаалцъя. Дөрөв хүүхэд гаргаж алдар тхи одоо авсан. Гурван том хүүтэй, нэг бяцхан охинтой. Уучлаарай ингээд архины амаралтай болоод охиноо асрамжийн газар хургуулж ирчихэд охиноо бодож санаад ингээд амтын хүнд ингээд унтчих чадахгүй зүудлээд жаахан хүүхэд харахаараа л өөрөө ирэхгүй юулаад айгүй их давчтуул сэтгэл санаа амьдтай ирсэн. Амьдрлын гараа эхэлж хань ижил өр хүүхэдтэй болоод байж өдөр нөгөө хань маань бас сархад хэргэлж цогсгүй байдал гаргаад тэгээд шүүхэр гэр бүлийн цоцлуулж хүүхдийн төтгөр тогтоолгоод тэгээд гурван хүүхэдтэй хам би 2000 оноос эхлээд 2017 оны хүртэл би ганцаараа өрх толгойлсон гурван хүүгээ өсгсөн. Энэ сархад гэсэн үндэ хүрснээс хойш ерөөс ухаан санаанд нөлөөлдөг, барьсан тавьснаа мартдаг, хийсэн үйлдэлээ хийж чадахгүй болдог. Хоол хүртэл сайхан хийдэг гэсэн бол ээж хоол хийж чадхаан байжээ, амтгүй хоол болжээ гэж хүүхдүүд голдог. Охны эцэг олон жилэр шаханд явсан. Тэгээ хүчээр ууч арих уу хамтдаа амтрах гэж байгаа юм чи хамтдаа л үйл ажиллагаа хамтар л явуулна. Хүчээр арих мархинд оруулаад тэгээд л ерөөсөө их танка болмод яваа. Тэгээд би нөхөртэйгоо л хамтарч ууж л ер нь тэр нэг л орчхоор л цаашаа нэг хоёр хундаг уусан мэл өө ахаад нёгийг уучвал гоё л нэн чин зүгээр юм байна. Бараг дунд нь уусчаад ингээд дунд ороод ирсэн байсан. Тэгээд сүулдэ ингээд зодож бариад актрын болоод тахлаар нь мөн гэр бүлээс салаад тэр хүн шоронд ороод би охин гуруудаа амтрах болоод ингээд хөдөө мал дээр тэр хүнийг дагаж амтэрч үзлээ. Тусдаа 4 жил бараг 1000 малчин болох гэж байсан хүн маань гинт арих уугаад хамаг мал залаа үрээд намайг ганц одоод. Тэгээд би ерөөсөн тэр хүнээсээ салаад одоо ингээд бяцхан охиноо өр дээр аваа гурван үг амтралт нь тусна ингээд гаргачихсан. Энэ эмэгтэй нутагус нэрийг нууцлаж иргэн им гэж тодруулъя. Тэр архины хамааралтай болоод 2-3 жил болж байна. Нөхрийнхөө дарамт шагналтаар хоёулаа хамт арх ууж эхэлсэн. Улмаар хэсэг хугацааны дараа өөрөө архинаас гарч чадгааргүй архины хамааралтай болжээ. Өнгөрсөн хугацаанд тэрээр ар гертэ архитанд согтуулж 9 настай охиноо айлхан зовоож нутагсныхаа хараанд өртөж ойр дотны хүмүүсийн итгэлийг алдсан. Үүнээс шалтгаалж охиныг нь асрамжийн газар шилжүүлсэн. Түүнийг архинаас гарахгүй бол ээж байх эрхийг нь хасаж охиныг 18 нас хүртэл нь асрамжийн газар шилжүүлэхээр болжээ. Харин иргэн им охиноо их хүний хайраа дутаахгүй тулд архинаас гарахаар шийдэд байгаа юм аа. Багийнхан дэлгүүрийн гадаа уудаг хүмүүстэй уун, эсвэл уугаал дэлгүүрийн гадаа мөн гудам талбай тэмтэж байдаг хавай өрийн таньдаг хүмүүс цагтаа магтаа дуудаад өгч жишээний эсвэл гэртээ ингээд хүмүүс цуглуулж уугаал гэр орны хамгаалалтад тэр болгоно. Гэрийнхнаасаа одоо үр хүүхдээсээ л талдаа оо гэрт хүүхэд байгаа энэ дуучий гээл гудамж талбай дээр уух. Тэгэл айл буруу утгаар л нөгөө юм а хүртэл ингээд яваад байдаг. Тэр байтугай нөгөө жоохон охиноо дагуулад ууж исэн хүмүүс хараад яана нөгөө хч нөгөө жоох охино дагуулад угаа явж гин нөгөөдгийг согтоогоод хүүхдийн ашиглчих бай эдэргээд бүр хүүхдийн бед цагц төртөл гомтл ирсэн байсан. Яг ганцаараа байх үед бол үнэхээр гутрал гойног аль муу муха бүхнээсээ л айж чирд бол одоо хэн яач хул ийчих бол гэртээ ганцаараа унтчих тал хаалган дээгүр гар орж ирэл жожголкны гэрэл тусгаал эдэр
Айгүй хайдстай хүнтэй л юм яриулаа. Нулимс өөрөө ирэхгүй асраад асгараад чичрээл идэв гэсэн чи. Хүүхдүүдээ арга таарна л та нар тамаагүй өөдөөс нь уурлаа, авирлаа. Бараг л нэр харуугаар хэлэхэд нөгөө агсан тавина гэж ч нь л болж ирсэн юм шиг байгаа юм. Тэгэл өөрөө өөрийнхөө гимтэйгээр согтуу очиж бариал нүр амаашаал бачаал эмгтэн үн чин гоо сайхнаар ингэнэ гэдэг чинь ингээл өөртөөсөө өөрөө ирэхгүй ингээл бодолд ороод гимшиж байна л да. Энэ муухай л юмнас бүх юм болж байна. Өөрөө тэрийг хүртэхгүй байсан бол ямар хүн амд сутахгүй дэ яг гэж энэ дөрвдөө гэсэн бодол өөр ирэхгүй бас орж ирж байна. Нууцын үедээ бол өө одоо л гоёлж ана ахаа дахиад гэр гар бариал цаашаа л уухыг л эрмэлздэг гэсэн бол эрүүл орсон үед яг гэж ингэв дэ. Хаа үр хүүхэд маачтай ажичлаа, найз нөхд маачтай ажилласта ахчил уухгүй юмсан гэсэн юмнэсэл нөгөө уудаг хүмүүс чинь уруу татхаар л нөгөөхт нь одоо автт юм уу үгэнд нь орох жишээ нь итэр тийм юм болж исэн. Миний хувьд бол одоо хань жил дандаа нэг архичин үл өтөх юм уу таархын үр хүүхэд маань томроод ирэхээр ээж байгаа ингээд юм уухлаар үзе ядах юм би тэгээд амьтдаа одоо үр хүүхэдтэй хайрлаад сайн сайхан явах юм л төлөө. Тэмүүлж байна. Үний юм байна. Эмэгтэй ороо гарахгүй гэдэг чинь. Би бол нэг жил уулаа гэхэд дараа жил бол гарч холоо гэсэн чи улам ширүү ороод исэн. Одоо тэгээ ингээд өөрөө зориг шулуудаад ганц охно. Улсын мэдлэлтэйш өөрийн гараар их ясаар хүмүүжүүлнэ гэсэн зорилгоор л энэ дээрээд амтлаа сайхан сайхан байлгах гэж төлөөл зорж энэ да. 20 орчим жил өрх толгойж ганц бие явсан энэ эмэгтэй амьдралын хүнд хэцүү үед гонд шантарч хажууд нь төвчөрт тулах хүн байгаагүйгээс архины хамааралтай болжээ. Одоо түүний чинь хүсэл ээж байх эрхэм үүргээ биелүүж охиноо өөр дөрөө авч үлдэх нь л чухал юм. Түүнтэй ижил олон эмэгтэйчүүд хайртай дотны хүмүүсээ алдаж, тэднээсээ холдож санаасаа бусдыг дийлдэх сарахтанд өөрийн оюун ухаан ажимдрлаа залгуулад байна. Ялангуяа ажил хөдөлмөр эрхлэх насны охид бүсгүйчүүдийн архицын согтууралд ирс нэмэгдэжээ. Залуучууд, охтууд ялангуяа одоо 20-24 насны одоо эмэгтэйчүүд маань арх согтрол хундааны хэрэглээтэй холбоотойгоор донтох нэг бол илүү хурдан өсөж гин. За өөрөөр хэлбэл залуужж гинэ. За ялангуяа одоо хөдөлмөрийн эд одоо хөдөлмөрлөх нас гэж ярьдаг шүү дээ. 20-20-оос одоо 45-55 нас гэдэг. Энэ эд хөдөлмөрийн наснд бол энэ эмэгтэйчүүд бол архины хамарлын шалтгаан тэмдэглээсээ болоод хөдөлмөрийн чадвараа алдах явдал бол илүү их тохиолдож байна. Эмэгтэйчүүдийн хэрэглээ айгүй их болж байна л да. Урд нь одоо 2% та байдаг гэсэн мэт одоо 7% та болж байна гэж Японы одоо юугаар судлаач гаргасан байдаг юм. Манайх бол гаргаагүй байгаа. А тэгвэл манай эмнэлгийн одоо хувьд бол одоо нэг 5% нь тэг нийт хэвтэн эмчилж байгаа хүмүүсийн 5% нь эмгтэчүүд байсан бол одоо 12% нь болчихчих шиг гэх мэт ихсэж байна. Арх согтууруулах хундааны хэтрүүлэн хэрэглэнээс болоод дэлхийд 3.3 сая хүн насарж байна. Харин Монгол Улсад арх хэтрүүлэн хэрэглэгч 92 мянган хүн байгаагаас 33.2% нь эмэгтэйчүүд байна. Эмэгтэйчүүдийн 60% нь гэр бүлийн хүн ажлын хамт олон найз нөхдийн хүрээллээр шалтгаалж арх хэрэглэдэг гэж судалгаа байгаа юм аа. Би арх хэтрүүлж хэрэглээд энэ шүү. За энэ архнаас ер нь гарах даа гэдэг юм бодол гимшил илүү төрдөг бол эмэгтэйчүүдэд болохоор бол ерөөсөө тийм бодол гимшил төрдөг. Ягаад гэвэл одоо эмэгтэйчүүд маань бас нэг шийдвэр гаргахаараа зоримог шийдэмгийн өвдөлтийг бас мэдрэх чадвар илүүтэй, даах чадвар илүүтэй байдагтай холбоотойгоор ч юм уу. Ийм байдлаар бол эмэгтэйчүүд маань шийдвэрийг их хожуу гаргадаг. 10 удаа архин донтох эмэгтэй эрэгтэй хүнийг эмчлэх, нэг архин донтох эмэгтэй хүнийг эмчлэх бол одоо цаг хугацаа хүч хөдөлмөрч гэдэг юм уу тийм хэмжээний одоо зарцуулдаг өөрөөр хэлбэл одоо эмгтэчүүд маань архины хамарлаасаа гарахт бол илүү их одоо цаг хугацаа зарцуулдаг илүү их одоо сэтгэл зүйн дэмжлэг сэтгэл зүйн зөвлөгөө сэтгэл зүйн эмчилгээ эмийн эмчилгээч гэдэг юм уу илүү их шаарддаг ийм одоо байдалтай бол байдаг. Тэгвэл ер нь архины хэрэглээг хэрэглэхгүй архиг хэрэглэхгүй архиг болоо арх муухай гэдгээр ерөөсөө архийг зогсож болдгүй юм байна. Архнаас үүдэлтэй эмгэхүүдийг эмчилсэн одоо тийм практик дэлхийд дахин байхгүй. Тэр хүнтэй хүн одоо хичнээн сайн сэтгэл зүйн одоо асуудлаа, сэтгэл хөдлөлөө мөн төтгөлийн тэр тогтургүй байдлаа өөрөө яаж зохицуулж сурч чадна? Төдий ч нөө архины хаасуул шийдэж чадна. 70 ухамсарт нь одоо яг чихэн үнэт зүйлтэй нь холбоотой гүн үнцгийн тийм сэтгэл төрүүлэх сэтгэл заслын чухал тэр моментиг осо ярилцлага
одоо тэр хүнийг бодол санлыг өөрчилж өөртөө маш өөр зорилго тавьж тэгээд одоо өөр замаар явах шийдлийг гаргах тэр төлөвсөйг өгөх тийм одоо сэтгэл зүйн эмчилгээ хүч чухал. Гутлаа яц, гутлаа уулж болохгүй юм даа. Үгүй байхгүй. Сайн битийн тайлбар шүү. Харин энэ эмэгтэй 50 орчим настай. Тэрээр гэгээн цагаан өдрөөр хотын гудамжаар цээжин би нүцгэн явахдаа бид тарсан юм а. Түүнтэй уулзвал хоёр хацрын наран түлэгдэж, хүл гарын хурууны хумс урд ургаж, хүзүү гарын бугун хэсэг тэр чигээрээ хэрцэн байхыг харахад сүүлийн хитэн сар хит хоног устай ойртоггүй гэлтэй. Түүтэй хэсэг орон очирлаж ярилцахад олон жил арх хож архны хамааралтай болжээ. 10 гаруй жил өсгөж байж удсан ганц хүүгээ цаг бусаар алдсан түүний хувьд энэ хорвоо 13 эргэсэн мэт санагдаж амьдрах хүсэл урам зориггүй болж хорь ганцаар үлдсэн. Түүний нөхөр нь мөн архны хамааралтай учир согтуурсан үедээ зодож нүдэж дарамтлагдав. Үүнийг нь тэсэж төвчгээс өөр сонголт байгаагүйч нэг л өдөр төчөөр тасарч гэрээсээ зүтхээс өөр сонголт энэ юмхтэй үлдээгүй. Харин өнөөдөр тэрээр орох оромгүй ойчи хаяггүй явна энэ юм а. Гэрэн баг үчи бэ хаас таарсан газар л ч юм. Гэтэ гадаа унтгуулээ. Хөөгд 30 мөнгөөр миний ус үгээ зодол авчихсан. Зодол тэгэл авчихсан. Тэний гişe тэ айн уур юм. Яа. Би бохон юм гэсэн юм. Би албаар нь суулсан. Эсвэл арчин ч юу ч чихэн цас бүх чанар гэж байхгүй аз энэ яаж амжих вэ гэсэн ойлгохгүй. Айсаа авчихаа дэж тийм бол тооцоо. Тэрэл хөсөөй чи гэдэг намайг хямралд орж сэтгэл санаа бүх хямралд орж яаж хоёр тэр бүтэр хоёул айд тэнэс ер хүн гэж одоо өнөөдөр нэг байхгүй болсон юм шиг хараад түүнд амьдралаа буцаан босгож өөр өнгөөр ихлүүлэх хүсэл байгаач түүний гисэн ойр дотны хүн байхгүй. Үүнээс бач өнгөрсөн хар бараан түүгийг бодож шаналж байгаа нь хоёр нүдэнд нь гоник төрсэн харснаас илт мэдрэгдэн. 100 грамл татвал болоод өнгөрсөн хар бараан түүгийг мартаж хэсэг хугацаанд санаа амарна. Харин маргааш дахиад л ийм байдлаар түүний амьдрал үргэлжиж хоол болохоос илүү оройны уршигныг сэтгэл тавин өмрүүлэхийн тулд яаж 100 грам сарахд олох вэ гэдэгт бодлол дамгайлна. Тэрээр ийм байдлаар хэтэрхий удаан явжээ. Түүний сэтгэлд одоо хүртэл хүүнд бодогдож хаяа нүдэнд нь харагддаг тухайга их хүний зөөлхөн айлгуугаар дурсан ярьсан юм. Үй үй хүүхдээ бодон хөөрч ярих сэтгэл нь хормын дотор унтрахад ямар их зовлон уй гашуг энэ эмэгтэй бээрээ тулсныг таашгүй. Би хүүгээ алдаад тарихгүй. Өдөр бүр миний нүдэн Одоо би нарийн сэжиг энэ бүртг нэг амьдралаас би хичээд яаж аасаа ихэн сатсан бүх нэгс би хичээд гутлаа яц гутлаа уулж болохгүй юм та байхгүй сая битийн тайлбар шүү. Одоо та яг энэ байга байлаа өөрчлөхөйг хүсдэг үү? Тэгэд би яа тийм юу гэж явж байгаа чи би чинь бүгд тэндүү гоё яасандаа гоё кул байх юм хэрэгтэй байхгүй юу? Ялангуяа үр хүүхдээ архины хамааралтай болгож гудамд гаргахыг ямар ч эцэг их амд яваа насандаа харахыг хүсэхгүй. Энэ хүнийг архинаас гаргачихвал бүх зүйл сайхан болно. Ийм хүн байгаагүй юм гэж байгаа бүхний дэнчин тавих ихэнх сэтгэл хизээж унтрахгүй. Гэвч ихэнх энэ сэтгэлийг ухаарч ойлгодог хүн байсан бол өнөөдөр Монгол улсад архины хэрэглээтэй хүний тоо 90 мянгад хүрэхгүй байх байлаа. Архины хамааралтай нэг хүний ард гэр бүлийн болон ойр дотны 200 орчим хүн зөвхөн нэг л хүнийг архинаас гаргах арга чарга хайж сэтгэл санаагаар хямрддаг байна. Нэг архны хамаарлын шилтгаан тэмдэгтэй хүний цаана ойрын хүрээний 50 хүн, холын хүрээний одоо 150 хүн даг зүвддгөө гэж ингэж үздэг. Тэгэхээр тэр хэмжээ нь одоо хохирогчуд байна. Жишээлх юм бол одоо ингээд 100 боллоо тийм ээ. Тэгэхээр л гэр бүлийнх нь ахトゥ гадаадад байлаа ч гэсэн одоо яа намуу ихч мэн архиудаг штэ юм уу ээж мэн архиудаг штэ энэ халуун наранд одоо нарны хордлого авах үедээ тий за гадуур явж байгаа цан одоо автосалт өртчих үедээ ч гэдэг юм уу юм асуудлууд энэ нэгэнд одоо задуулчих үедээ ч гэдэг юм уу гэмтчих үедээ гэсэн юм асуудал маш их зовдөг учраас аль аль нь нохрол байна. Гэлэхгүй шүү заа мэдв. Хүслийн дэлгүүр хязгаар бий гэх үү заа. Хүслийн асуудал юу хар өөр юу
Айл өрхийг өрхийн тэргүүн толгойж ихнэр нөхөр хамтдаа төшөж тулж байж, элэг бүтэн гэр бүл оршин тогтнодог. Өрх гэрээ төшиг хоёр баг нь хоёулаа архины эмгэгтэй болвол энэ өрхийн тулгуур хоёр баг нь нурхтай адил юм. Үүний цаана бяцхан үрс хайртай аав ээжийн архинд алдаж сэтгэл санаа бие махбодын хүчрхээл дүртэж, зарим нь ялах бачраараа гудамжинд хаягдж байна. Хүүхдийн төргийн тусламжийн 108-24 цагаар тасралтгүй ажилладаг бидний хэсэгхэн хором тэдний төлөөлтөө уулзаж ярилцахад 108 төргийн тусламжийн утас тасралтгүй дуугарч байлаа. Баян зүүнөө сонсож байна. Мэдээж ар ерхэн талаас бол бид нар л маш ихтэй дайр давшилсан тий дормжилсан үйл бол одоо дуудлага бүр төрөл баргачлагддаг байгаа тий. А ерөнхийд бол бид өөрсдөө хүүхдээ харж хандаж чадчихээн одоо төрийн байгууллага хийдэг үйл ажиллагаа гэж юу гэдэг юм ер нь одоо албан тушаал одоо ажилт тий хан талаар маш их дормжлог бол бид нар ерхэд дуудлага бүр төрөл одоо мэдэрдэг. Гэвч бид нар одоо тангараг ургасан төрийн албаа авч учраас тий тэр нь бол үйл шантрахгүй л үйл ажиллагаа явуулдаг ирсээр байгаа эрхч болох гэж боддог. Халуун дулаа энэ гэр бүлийн амьдрал руу ингээд харах юм бол үнэхээр хүнд. Үнэхээр одоо би заримдаа боддیں۔ Үнэхээр энэ хүүхдүүд хүн болох ёстой учраас л ингээд одоо өсөж идэм байх та. Түүнээс хүмүүс хүүхдүүдэд маш их анхаарал одоо асран хамгаалаа л тийм машин талхлаа сайжруулдаг юм тарай хийлгүүлэл хүүхд рүүгээ ингээл бүхэл анхаарлаа зарцуулахад тэр хүмүүсийн хүүхдүүд өвдөөл өйтг ш тийм тэгтэл энэ хүмүүсийн хүүхдүүд зүгээр л зөндөө өсөж байгаа хөөхгүй зарим нь зүгээр л одоо хүн болох ёстой учраас л болдгийн болов гэмээр ийм нөхцөл байдалд л өсөж хүмүүжж байгаа. Сүүлийн 8 жилийн хугацаанд 1.3 сая орчим дуудлагыг 108 төг авсан. Үүнээс 37,526 дуудлага хүүхдийн хүчирхийлэл хамгаалал шаардлагатай дуудлага байна. Товчхондоо өнгөрсөн хугацаанд энэ тооны хүүхдийг гэр бүлийн хүчирхийлэлээс хамгаалжээ. Зөвхөн өнгөрсөн жилд гэхэд 92,762 дуудлага бүртгэгдсэн. Үүнээс 8,102 дуудлагыг хүүхэд хамгааллын хамтарсан баг шилжүүлсэн. Үүнд хүүхдийн эрх хамгаалал 13,050, бие махбодын хүчирхийлэл 2,599, сэтгэл санааны хүчирхийлэл 2,381, үл хайхрын хүчирхийлэл 3,182 байна. Югсанта эцэг ихний архины хамаарлаа шалтгаж энэ тооны хүүхэд сэтгэл санаа болон бэлгийн хүчирхийлэл өртчээ. Тус байгууллагын яарлаа тусламжийн утсанд сард 10,000-15,000 дуудлага бүртгэгдэж, өдөрт 500-600 дуудлага тасардаггүй ирж байна. Хүүхдийн хүчирхийллийн нийт дуудлагаар Баянзүрх дүүрэг Сонгийн архын дүүрэг хамгийн өндөр үзүүлэлттэй байна. Болохоор архины хамаарлалтаа эсэхчүүдэд одоо хүүхдэд дуул хайхрах хүчирхийлэл өртүүлдэг байгаа. Ийм дуудлаган дээр очиж явахд ер нь бас нүд алтармаар эх хүн ээж хүний хувьд бол хэцүү байдаг. Хүүхдүүд 2-3 хоног хоол ундгүй, хараа хяналтгүй, хүүтэй орчин тий, хүүхдээ эрүүл аж төрөх одоо шаардлага нь хангаагүй ч юм уу, хоол, данхан шатны хоол, хүн сэрэгцээг нь хангаагүй ийм тохиолдолд маш нүдэлтрэн байдаг. Их эцэг хоёр ч одоо гэр бүлээ ямар нэгэн муу зүйлээс хамгаалах өр хүүхдүүдээ одоо эрсдэл янз бүрийн юмгаас хамгаалах үүрэгтэй шүү дээ. Тэгтэл нөгөө хамгаалалт хүмүүс нь бүгдээрээ ийм болчоор нөгөө хамгаалагдах хүүхдүүд одоо өнөөдөр хинт хамгаалагдах вэ? Маш хүнд болж байгаа. За тэгээд эзэнгүү хүүхдүүд гарч ирж байгаа гудамжинд тэнмэл амьдралтай болж байгаа тий. Тэг санааны хүчирхэл бол маш их байдаг. Дандаа дарамтлалтай, айлгын сүрдүүлдэг, бие махбодны хүчирхэл шиг хил харагдах зүйл байхгүй болов сэтгэл санаагаар маш их дарамттай. Байнгын нөгөө архны хамааралтай ч юм уу дарамттай байгаа хүүхэд юм бол ерөөхдөө бас нэг аимхаа төгшөөртэй байх байдал маш их ажиглагддаг. Бие чөлөөтэй одоо өөрөө тулгамсан асуулыг чөлөөтэй ярьж чаддаг уу тий. Одоо хатсан ч юм уу нэг их л айцтай тийм байдал маш их харагддаг байгаа. Архны хамаарлалгүй гэр бүл гэж Монгол далах. Төрсөн өдөр баасан гараг ажлын хамт олноороо цугларна гих зэргээр уухад шалтгах мундахгүй. Харин уухаас татгалзах шалтгал монголчуудад алга байна. Цагаан сар шинэ жил томоохон баяр болгоноор хөвшин залуу ялгаагүй арх сотруулах хунтаа хэрэглэн. Баярын ширээ болгонд арх сотруулах хунтаа хэрэглэж байгаагаас харахад монголчууд архинд далигдсан живснийг илтгэн. Энэ бол өнөөгийн нийгмийн дүр төрх. Ирүүлжүүлэх байранд орох эмэгтэйчүүдийн нас залуужиж, зарим эмэгтэйчүүд давтангаар удаа дараа ордог болжээ. Тухайлбал 30 орчим насны эмэгтэйчүүд 10 удаа давтангаар орсон. Сүүлийн 5 жилийн статистикаас үзвэл нэг эмэгтэй 30 удаа давтангаар ирүүлжүүлэхэд оржээ. Нэгэсэнтэй сар бүр арх согтруулах ундаа хэрэгэлдэг гэсэн үг юм аа. Энэ оны эхний 6 сарын байдлаар эрүүлжилсэн хэрэгтийг одоо ингээд нөхцөл юу гарна шалтгаан үндслийн харах юм бол нийт 76% нь гэр орондоо архитэн согтурсан, бусдын амралтын тайм байдал алдагдуулсан, гэр бүлийн хүчирхийл үйлдэлсэн гэх үндслээр эмэгтэйчүүд эрүүлжүүлэгддэг
эдгээр эмэгтэйчүүд бас гарч байгаа авир бол танхай. Согтур лундаа хэрэгсэн үед өөрөө удирдамж чадварлах чадвар алдсан учраас бусдаа өөрийгөө ойлгуулж чадахгүй, өөрөө бие авах чадваргүй учраас маш танхай үйлдэлтэй, бусдын эрхчлөнд халдсан, бусдын хил амаар доромжилсан ийм зан характертай хүрэгдэж ирдэг. Яг одоо Улаанбаатар хотод шөнийн 3 цаг 15 минут болж байна. За төмөр зам дахь цагдаагийн газрын эмэгтэйчүүдийн эрүүлжилэхэд өнөөдрийн байдлаар 8 хүн эрүүлжилэхэд хонож байна. За эдгээр эмэгтэйчүүд дунджаар 30-аас 40 орчим насны эмэгтэйчүүд. За өөрөөр хэлбэл бүгд бүр хөвгөттэй. За хөвгтүүд нь одоо гэртээ ээжүүдээ хүлээж байгаа ийм нөхцөл байдалтай байгаа. За гэтэл зарим ээжүүд өнөөдөр архитын согтуурсны улмаас эрүүлжүүлэх байранд бол хонсон. За зарим ээжүүд за тасраад за ядраад унтж байгаа бол зарим нь одоогийн байдлаар унтаагүй ийм нөхцөл байдалтай бол байна. Өөрөөр хэлбэл эрүүлжүүлэх байр хоосон хондгүй. За 6 дугаар сарын 1-ний байдлаар гэхэд энэ эрүүлжүүлэх төвд 18 эмэгтэй хүн эрүүлжүүлэгдсэн. За тэгвэл өнөөдрийн байдлаар 8-аас 10 хүн эрүүлжүүлэгдэж байгаа бол за ерөнхийдөө Монгол улсад эмэгтэйчүүдийн архитын согтоор бол газар авсан байна. 6 сарын 2-ний байдлаар 7 сарын. Тэгээ бид нар цуг айлгуулсан гэж өөрөө Согтууруулах хүндээ хэрэгэлсэн эмэгтэйчүүд нөхөр хүүхэд ахトゥу ойр дотны хүмүүстэй гаргасан уур бухимдлаа эрүүлжүүлэхийн цагдаагийн алба хаагчдад гаргаж элдв бусаар хилж танхайрах нь илбэг. Харин хүмүүжүүлэх байрны алба хаагчдын хийх ёстой ажил нь энэ очир хүлээстэй хандна. Сүүлийн нэг жишээг дурдвал 3 хүүхдтэй хүнийг эрүүлжүүлэхэд хийхэд эхнэр нь давхар архи хэтрүүлэн хэрэгэлсэн байжээ. Тухайн эмэгтэйг эрүүлжүүлэх ёстойч 3 хүүхд нь гэртээ эзэнгүй үлдэх учраар гэрлүүнд буцаасан байна. Хэдхэн жилийн өмнө ажилгүй эмэгтэйчүүд архи хурж эрүүлжүүлэхэд хондог байсан бол одоо ажил хөдлөмөр эрхэлдэг амжиргаа өндөр эмэгтэйчүүд эрүүлжүүлэхэд ордог болжээ. Эцэг их юу хийн түүнийг л хүүхэд өрөөдөг. Тиймээс эмэгтэй хүн ээж хүн архинд орвол ирээдүй хойч үе яг л тийм хүмүүжлтэй болж өснө. Товчхондоо ээжүүд архинаас хамааралтай болвол тухайн гэр бүлээс эрүүл мэнд аж аргал замбарч буйтай адил юм. Үүнийг хинж хүсээгүй бас хүсэхгүй. Ээж хүн одоо ээжийнхэн ихийнхэн үргийн үр хүүхдээ өсгөн хүмүүжүүлэх одоо амьдрал ахуд нь их хүний үргийг оролцотол гэж би дотроо. Гэтэл ээжүүд архи уугаад агсан сохтуу тавиад үр хүүхдийнхээ эрчлөөнд халдах гэр бүлийн хүчрэл үлдээ эрүүлжүүлэх байранд байна гэдэг бол энэ бол маш эмзэглүүлчтэй сэдв байхгүй. Ээж нь эрүүлжүүлэх байранд хүүхдүүд нь гэртэ байна гэдэг ээж хөнгөө бай амьдрал гэдэг чинь хэцүү шттэ. Архи ингээд хэрглэж эхлээд тэ энгийн хэрглэгч байж байгаа хэтрүүлэн хэрглээч хортой хэрглэг аюултай хэрглээ хортой хэрглээ мөн хамарх эмгэг ингээд ингээд хүрээд эхлэхээр л тийм үл шатыг дамждаг л тэ. Энэ үл шатууд ерөөсөө тухайн хүн энгийн хэрглэж ин гэж бодож байгаа л нэг мэт бүр ингээд дош явцсан. А нэг л архины хэрэглээ үүссэн тий оо хэрэглээний эмгэг үүсэж ирж байгаа бол тэр хүн даамжирах явцтай, тахилттай, хизээт идэвхшгүй юм өвчтэй болж байгаа гэсэн. Архитал маань өрсөлдөгцөө өчн. За тэгэд яг энэ архинаас болио холтыг гарыг гэсэн тий өгүүлэл бодлын маань одоо 70-80% тухайн хүнээс өөрөөс нь шалтгаална. Өөр яг ингээд архинаас гарыг гэсэн ихтгэлтэй тийм ээ. За тийм зоригтой, өөртөө ихтгэлтэй, зоригтой байж архинаас гарна уу гэхээс биш. Яг одоо өөртөө ямар ч одоо ихтгэлгүй тийм хүмүүсэл архинаас гарна гэдэг бол маш хэцүү ойлголт гэж үзэж байна. Тэгээд тэрнээс ер нь бол архины өвчин чинь бүрэн идэгдэх хүчин бол биш. А яг уу идэгрэл засар сайжирлын байдалтай хичнээн чудаан байж болно. А гэхдээ одоо юу гэх юм яг бүрэн идэгрэлээ гэж бол байхгүй. Хизээл бол хизээ тахилт сэтрэл төх магадлалтай. Тэгээ хамгийн эхлэл нь юу вэ гэхэлээ өөрийгөө үнэхээр би архины асуудалтай болцсон юм байна. Би хэтрүүлэн хэрэглэгч болцсон юм байна. Надад үнэхээр би одоо энэ асуудлаа шийдэхээс аргагүй байна гэсэн тийм өөртөө тийм дүгнэлтийг хийх хэрэгтэй. Өөрөө тэр дүгнэлтийг хийхгүй тийм ээ үнэхээр ингээд өөрийгөө өөрөө тэр асуудлыг асуудал биш гэж харахгүй байгаа бол хичнээн чимчлэх үйлчлэл аваад бол үр дүн муутай. Тэгэхээр одоо өөрийнхөө одоо тийм архины хэрэглээг бас нэг хүн болгон өөр дөр анхаарад үзээрэй тийм. Магадгүй би 7 хоног болгон уугаад байна уу? А магадгүй би одоо тий уух болгонда согтлоо ууж гин өө миний хэрэглээ юу нэмар байна вэ хэрвээ зүгээр хүсвэл одоо хариад өөрийнхөө сэтгэл санхлын комитет очоод архины хэрэглээ төвшин тогтоох тест бас өгч болно. Архины хамаарал гэдэг энэ эмгэг 100% эдгэрдэггүй үүнд мөн зохистой хэрэглээ гэдэг зүйл байдгүй. За гэхдээ цаашаад архины хэрэглээ гэдэг зүйл байсаар байна гэдгийг эмч мэрэгчтнүүд хэлж байна. За хамгийн гол нь гэр бүлээ аз жаргалтай элэг бүтэн байлгахын тулд за иргэн таны ухамсараас бүх зүйл шалтгаална. Фокус нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар үргэлж танд хүрэлээ.